Төмрийн гавьяаны Улаантүгийн одонгоор сэдвийн төмөр 30 жил, Улаан говьсон үүсгэн байгуулагдсны 95 жилийн он Улаан-Түгийн одонгоор шагнагдсан эрхнүүдэд баяр хүргэж шагналыг гардуулж байна. Ай, би бас тийм зай. Алтангац одонгоор эдийн цэргийн тэг 245 дугаар ангийн өндөр настан Гижидийн Нямгэрэл, Түрэнгийн Сүдэнжав шагнагдаж байна. Халуун алба ташаалтаар баяр хүргэе. Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлигаар Алтангац одонгоор Улаан сумын 11 дугаар багийн иргэн Увс аймгийн Гурилын үйлдвэр тэжээлийн үйлдвэрийн ахмад ажилтан өндөр настан Нэгцэгийн Жамбалдорж шагнагдсан. Цэргийн хүндэт медалаар өндөр настан Цогоогийн Тэрвш. Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлигаар цэргийн хүндэт медалаар өндөр настан Цогоогийн Тэрвш шагнагдсан, халуун алба ташаалтаар баяр хүргэе. Монгол Улсын засгийн газрын шагнал хөдөлмөрийн тэргүүний ажилтан даргын тамгын газрын санхүү хяналт дотоод аудитын газрын ерөнхий нягтлан бодогч 3 дугаар багийн иргэн Баттулгын Болдбаатар. Эрчим хүчний тэргүүн Цолтэмдэгээр Намсраан Дашочор. Монгол Улсын засгийн газрын шагнал соёлын тэргүүний ажилтан Цолтэмдэгээр ерөнхий боловсролын 2 дугаар сургуулийн багш Нэмэхжаргал. Боловсролын тэргүүний ажилтан Цолтэмдэгээр ерөнхий боловсрол.